Бүрэн зарим гишүүд арай л өөрөөр бас тайлбарлаад байна. Одоо татварын өнгөлж чөлөөлчөд орлогын албан татварын хөнгөлж чөлөөлчөд нийгмийн даатгал дээр ирэхлээр одоо болиулах гээд байна гэж. Нийгмийн даатгар бол хавтгаар болж байгаа. Тэр дотор одоо ёстой бүгдийг нь оруулж байгаа. А орлогын албан татварын хөнгөлт чинь ганцхан худалдааны байгууллагууд тэр цэцэрлэгийн үйл ажиллагаа явуулж байгаа хүүхд тарах үйлчлэгийн үйл ажиллагаа явуулж байгаа энэ үйл ажиллагаа энэ улсуудыг л хөнгөлж байгаа шүү. Хоёр ялгаатай. Тэгэхгүй татварын орлогын албан татварын хөнгөлтийг бол арх пивний гэдэг юм уу уул уурхайн томоохон компаниуд гэдэг юм уу тэр үүрэн телефоны компаниуд төр үзүүлээг байгаа. Харин нийгмийн даатгалын энэ хөнгөлт чөлөөлт бол тэр үүрэн тэл бүгд томчуул руу орчих гээд байгаа учраас энэ дээр ялгаатай хандъя. Дээр нэмээд тэртээ тэргүй 7 сарын 1-ээс хойш үнэхээр чадахгүй байгаа жижигчүүд үнэхээр чадахгүй байгаа жижиг дунд үйлдвэрлэхэн тэр эргэж харах тэр боломж нь бол бидэнд байгаа гэдэг санааг ялгаж салгаж ойлгож дэмжнэ гэж би итгэж байна. Баярлалаа. За болдын жоохлон гүшүү. За энэ дэрний тайлбар хэлэхгүй болохгүй шүү гэнаа. Товчхондоо бол Улаанбаатар гүшүүн, Давасрын гүшүүн Бачаргал гүшүүдийн хэрэгсэн санал зөв юм байна. Холбодох яамныхан тань бас энэ талаар ярилцлаа. Тэгэхээр энэ дэр нэг ийм ойлголт байгаа шүү. Татвартай шууд авс адилхан үзэж болохгүй. Татвар чинь бол ингээд улирлаар нь тооцоо явдаг. Улирлаар нь тооцоод тайлнгийн аваад тэр татварыг ногдуулаад ингээд явдаг. Эсгээ шийдэд. А энэ нийгмийн даатгал чинь бол сар бүр. Сар бүр нийгмийн даатгалын санд нь орлого ордог. Орсон орлогоороо тэтгүрээ тавиад явдаг. За нэг жилийн тэтгүрийн зардал улсын нийт зардалны 185 орчим тэрбум төгрөг байдаг. За орлого нь мөн бараг л ер нь балансаа барьд юм байна лээ. Зарим саруудад жоохон дутдаг, зарим саруудад жоохон илүү гардаг. Ер нь ингээ балансаа барьд юм байна лээ. Сар болгон шүү, сар болгон. Тэгэхээр энэ өөрөө их тийм эмзэг эрсдэлтэй асуудлаа. Ингээ торгуулийн аваа ичхаар энэ сарын орлогоуд ч байхгүй болно, тасалдаад эхэлнэ. Өөр зүйл дэргэлдээд эхэлнэ. Тийм учраас яг хуу засгийн газрын дээр 183 дугаар тогтоол дээр бол торгуул шимтгэлийг нь чөлөөлөх тийм бодлогын мессеж бол илэрхийлж гаргасан байгаа. Тэгэхээр яг хуу 7 сарын 1-н үртэл одоо авдгаараа аваад тайлгнгаараа тайлгнаад орлогоо бүрдүүлээд тэтгүрээ тавиад явах нь зүйтэй. Харин тэр торгуул шийтгэл алдангийг нь одоо хэрхэн яаж тооцох, дэрийг одоо чөлөөлөх хэсгийг нь дараа нь засгийн газар одоо санал авалсруулад оруулаад ирэх юм бол их хурл дээр хэлцээд энийг чөлөөлөд явахд одоо болохгүй зүйл байхгүй гэсэн. Ийм байдлаар энэ асуудалтай хандах нь зөвөө гэж харж байгаа. Тэгэхээр одоо энэ саналыг банк орон дээр санал хураагдаад энэ дэмжигдээгүй юм аа. Тэгэхээр одоо гишүүдийн гаргасан саналыг хэрвээ дэмжиж гих юм бол одоо санал ураалтанд одоо дэмжихгүй байхад энэ санал нь одоо дэмжигдэнэ гэсэн үг. Хэрвээ дэмжиэд явбал банк орон дээр дэмжээгүй санал маань одоо дэмжигдээд явах юм байна. За баярлалаа. За гүшүүд үг гэж дууслаа.